За сайн байцгаана уу монголчуудаа. Стокгольмотоос наран чимэг ярьж байна. Би та нарт өнөөдрийнхээ мэдээллээр нөгөө байнгын оршин суугч өвшөөрөл авахд тийм ээ гэр бүлийн гишүүдийн одоо ямар үр горойлтой вэ гэдэг талаарх мэдээллийг өгчий. Энэ дээр нөгөө би түрүүжийнхаа бичлэгээ дээр ярьжсэн да нөгөө амралт эхлэхээс өмнө тийм ээ нөгөө гадаадын иргэдэд үйлчилдэг хуулийн хуульд нэмэлт заалтууд орж байгаа. Тэр нь 7 сарын 20-оос эхлээд хэрэгжиж эхэлнэ. Тэр нь ямар заалтууданд өөрчлөлт орсон бэ гэдгийг би урдынхаа бичлэг дээр тавьсан байгаа тийм ээ. Үүнтэй уламжлуулаад энд нөгөө ажиллаж амьдарч байгаа монголчууд маань нөгөө энэ хөдөлмөрийн гэрээгээр оршин суугч өвшөөрөл авчихсан түүнийг нөгөө сонголтоо өгөх мөн цаашлбал нөгөө байнгын оршин суугч өвшөөрөл авахд ямар өөрчлөлт гарсан бэ? Түүн дээр нөгөө ямар нэгэн заалт гарсан тэрийг нарийн дэлгэрэнгүй хэлж өгөөч гэсэн саналууд маш их орж ирсэн. Тэгээ нөгөө амарцсан байсан болохоор амралтаараа бас нэг тэгж бичлэг хийх бас тийм тэр болгон зав гараад ирсэнгүү амарцсан байгаа ч гэсэн тий амралтаа үед бол хүн уг нь илүү их зав гармаар гэж бодож иж магадгүй. Гэхдээ нөгөө амарж байгаа учраас яг би амралтаа л эдлэхийг хүссэн. Тэгээд энэ дээр нь ах вэ гэхээр 7 сарын одоо 20-оос тэр гарсан заалтууд бол бас одоо хэрэгжээд яваад эхэлж байгаа. Энэ дээр нэг заалт нь тийх нь юу вэ гэхээр тэр гадаадын иргэдэд үйлчлдэг хуулийнхын нэмэлт заалтанд нь нөгөө хөдөлмөрийн гэрээгээр одоо оршин суугч өвшөөрөл авж байгаа тий түүнийг нөгөө байнгын оршин суугч өвшөөрөл болгоод хүсэлт гаргахад тэнд ямар заалтууд нь нэмэлт өөрчлөлт орсон бэ? Гэр бүлийн гишүүдэд бас одоо ямар шаардлагууд тавигдах болсон бэ гэдэг ингэ жижиг өөрчлөлтүүд гарсан байгаа. Үүнийгээ болохоор цагаачлалын албан нөгөө цахим хуудсан дээр нь 7 сарын 2021 оны 7 сарын 13-нд нэлээд тодорхой дэлгэрэнгүйгээр энийгээ одоо тайлбарлаж одоо өгсөн байна. Тэгээ би энийг та нарт нөгөө хэлээд өгье. Энэ чинь урд нь нөгөө нэг байнгын оршин суугч өвшөөрөл авахд ерөнхийдөө зөвхөн тэр нөгөө ажил буюу ажилчин буюу тийм ээ тэр хөдөлмөрийн гэрээ хийж байгаа авж байгаа хүн буюу мөн эсвэл нөгөө хуваарь аж ахуй эрхлэх хүмүүс бас түүгээр оршин суугч өвшөөрөл авч болдог юм шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын бас ялгааг нь мөн тэгэхэд нөгөө дагалдаж орж иж байгаа гэр бүлийн гишүүд нь ямар бас үүрэг хариуцлага ногдсон бэ гэдэг талаар нэлээд тодорхой бичээд өгчихсэн одоо яриад бичээд өгсөн байна. Үүнийг би удахгүй та нарт нөгөө хэлээд өгье. Хамгийн нэгдүгээрт гэвэл нөгөө хөдөлмөрийн гэрээнд одоо хин нэгэн хүн тийм ээ нөхөрч байж болно, эхнэр нь ч байж болно. Одоо хамрагдаад хамгийн эхлээд бол нөгөө 2 жилээр оршин суугч өвшөөрөл болгогддог шүү дээ хамгийн одоо цаатлын хугацаанд тийм ээ. Тэгээ 2 жилийнхаа хугацаанд тэр нөгөө шаардлагын дагуу ажиллаад бүх юм чинь яг хэвийн явагдаж байгаа тохиолдолд дараагийнхаа нөгөө 2 жилийн сонголтыг өгдөг тийм ээ. Нөгөө 4 сарын өмнө таны одоо виз чинь 12 сар дуусах байлаа гэхэд те та нөгөө 4 сарын өмнө гэдэг чинь 10 сард дараагийнхаа сонголтын хүсэлтийг гаргадаг. Тэгээ гаргаж болдог тийм ээ хамгийн ихээр. Ийм ингээд тэгээд сонголтоо өгөхөөр тэр чинь хянж үзэж байгаа цаашаа сонгодог. Мэдээж гэр бүлийн гишүүд болохоор яадаг вэхээрээ бас яг тэр гэр одоо хөдөлмөрийн гэрээнд хамрагдаж байгаа одоо нөхөр байна уу эхнэрийнхээ хугацаатай адилхан нөгөө виз нь олгодог тийм ээ. Гэхдээ тэр нөгөө эхлээд тэр хувь хүнд юу ах вэ хөдөлмөрийн гэрээнд хамрагдаж байгаа хүн зөвшөөрөл олгодоод түүний дагуу араас нь тэр гэр бүлийн гишүүдэд олгогддог ийм учиртай шүү дээ тийм ээ. Тэгэхээр энийг бол нөгөө ерөнхийдөө хүн болгон мэдж байгаа. Гэхдээ энэ дээр нөгөө 7 сарын 20-оос хэрэгжиж эхэлж байгаа нэг зүйл нь юу өөрчлөгдсөн бэ гэхээр гэр бүлийн гишүүд бас тавьдаг шаардлагууд гараад ирсэн байгаа. Энийг нь би та нарт одоо яг шууд тэр цахим хуудсан дээр нь гарсан 2021 оны 7 сарын 13-нд нөгөө энэ цахим хуудсан дээр маш дэлгэрэнгүйгээр одоо тайлбарлаж өгчээ. Тэрийг би та нарт шууд нөгөө орчуулад хэлээд өгье. Тэгээд дараа нь хэдүүлээ бас жоохон нэмээд яриа тийм ээ. За энэ болохоор тийм одоо 7 сарын 13-нд гарсан байж гин. Энэ дээр юу гэж байна вэ гэхээр тийм ээ. Хин нэгэн одоо өөрийн хувийн аж ахуйгаар буюу эсвэл нөгөө хөдөлмөрийн гэрээгээр одоо албан байгууллагатай одоо ажилчин болоод ирж байгаа тийм ээ. Ийм хүмүүсийн гэр бүлийн гишүүдэд нөгөө байнгын оршин суух зөвшөөрөл олгоход тэр гэр бүлийн гишүүдэд ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Тэдэрт ямар нөлөө байгаа вэ гэдэг талаар гэж гарчигтай байна. Энэ нь болохоор 2021 оны 7 сарын 20-оос одоо хэрэгжээд эхэлнэ
гэсэн байна. Тэгээд цааш нь энэ болохоор хэрвээ хин нэгэн хүнтэй та ажилчингаар одоо Шведэд ямар нэгэн хөдөлмөрийн гэрээгээр орж ирж байгаа буюу эсвэл өөрийнхөө хувийн аж ахуй байгуулах журмаар одоо орж ирж оршин суух зөвшөөрөл авсан тохиолдолд тийм ээ гэр бүлийн гишүүд дагалдах гишүүд нь байнгын оршин суух зөвшөөрөл авахд нөлөөлөх зүйл гэсэн ийм зүйл гарчигтай ийм байна. Тэгээд цааш нь ингээд унших юм бол тийм ээ мэдээж гэр бүлийн гишүүд нь тийм үү одоо тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдаж байгаа буюу эсвэл өөрийн хувийн аж ахуйгаа байгуулж байгаа хүмүүсийг дагаж орж ирэх эрхтэй. Эндээ тэгтээ яадаг вэ гэхээр хамгийн эхний үед нөгөө нэг тэр одоо 2 жилээр сунгаж штэ. Тэр 2 жилээр сунгаж байгаа тохиолдолд тэр яг оршин суух нөгөө тэр ажилчин буюу ажилчингаар орж ирж байгаа хүнийхээ оршин суух зөвшөөрлөлтөө яг адилхан хугацаагаар олгогддгоо. Тэгэхээр тэгээд нөгөө одоо 2 жилээр сунгаад одоо 4 дахь жил рүүгээ ороод одоо 5 дахь жил рүүгээ хүсэлтээ гаргана гэсэн үг шүү дээ. Тэгэхэд нөгөө байнгийнхаа оршин суух зөвшөөрлийг хүсэх болно да тий. Ингээд танаас юу шаардлагатай гэхээр та нөгөө хөдөлмөрийн гэрээгээр орж ажиллаа хийж байгаа хүн болон гэр бүлийн бүх гишүүд хоёулаа ямар шаардлага тавигдах вэ гэдэг дээр одоо гисэн байна. Тэгээд цааш нь уншвал тийм нөгөө хэрвээ таны гэр бүлийн гишүүд чинь тийм үү гишүүдэд эхлээд та нөгөө тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан байгаа хүн нь одоо хүсэлтээ гаргаад тийм үү тэрэнд нөгөө байнгын оршин суух зөвшөөрөл олгогдсны дараа гэр бүлийн гишүүдийн нөгөө хүслийг хүлээж аваад одоо тэрийг тусад нь авч үзэж олох олохдгүйгээ шийднэ. Гэхдээ тийм нөгөө ямар ч байсан тэр нөгөө ажил одоо би ажил олгогч ажилчингаар орж байгаа хүний эхлээд олгогдно. Тэр хүнд олгогдсон байлаа гэхэд гэр бүлийн гишүүдэд бол бас автоматар олгогдно гэсэн үг биш юм гэж байна. Тэгээд хэрвээ та тийм ээ тавигддаг ийм шаардлагууд гарч ирж байгаа байхгүй юу? Тэр гэр бүлийн гишүүдэд нь тийм ээ одоо тэр хүүхэд байж болно, эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу дагж байгаа тийм ээ. Ингээд шаардлага тавигдана гэж байгаа. Хэрвээ та тэр тавигдж байгаа шаардлагуудыг хангасан бол тийм ээ хангасан бол тэр нөгөө одоо гэр бүлийнхаа гишүүтэй хамтдаа хүсэлтээ гаргаж болно. Шаардлагыг хангасан бол хамтдаа гаргаж болно гэж байгаа шүү. Тэрнээс бол нөгөө урд нь бол нөгөө ингээд бүгдээр л хамтдаа л ернэ гэдэг хүчээд идэг байсан шүү дээ. Тэгэд одоо бол тийм биш мэн. Эхлээд нөгөө ажилд тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүнд нь эхэлж тэр байнгын оршин суух зөвшөөрөл олгогдсны дараа бусад гэр бүлийн гишүүд нь нөгөө өгөх тэрийг хүсэх буюу төгслөө гарах юм байгаа байхгүй юу? Урд нь бол нөгөө хамтдаа өшөж болдог байсан шүү дээ. Ямарваа нэгэн гэр бүлийн дагаж байгаа гишүүдэд тодорхой шаардлага байдгүй байсан шүү дээ. Тэр ажил олгогчийн яасан шаардах юм уу тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдаж байгаа тэр шаардлагуудыг хангах гэхээс гэр бүлийн гишүүдээс нэг тодорхой юм шаардаад идэг байсан. Тэгсэн чинь одоо бол одоо яг ийм болчихсон юм байна. Тэгэхээр эхэлж нөгөө гэр бүлийн чинь хин ажилчин хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүн тэр байнгын оршин суух зөвшөөрлөд олгосны дараа гэр бүлийн гишүүдийг авч үзнэ гэсэн ийм өөрчлөлт байгаа юм. Тэгээд дараагийнх нь болохоор юу гэж юм гэхээр энэ нөгөө нэг хөдөлмөрийн гэрээнд хамрагдж байгаа ажилчингаар орж иж байгаа хааны галан байгууллагад ажилчингаар одоо гэрээгээр орж иж байгаа хүн буюу эсвэл нөгөө өөрийнхөө хувийн аж ахуйг бий болгоод өөрийн нөгөө хувийн аж ахуйг нэгээд тэргээрээ оршин суух жишээл авч байгаа. Энэ хоёрын хоорондоо ялгаатай юм шүү. Энэ хоёрыг адилхан одоо эдийн засгийн хувьд тийм ээ одоо яг энэ зүйлийг адилхан байж бодож болохгүй гэсэн зүйл байж байна. Тэгээд энэ дээр бас цаатал дараа нь дахиад юу гэж вэ нэ гэхээр ингэж байна. Тийм нөгөө өөрийн хувийн аж ахуйг гар тэ оршин суух зөвшөөрөл авж байгаа тэргээрээ байнгын оршин суух зөвшөөрөл авж байгаа хүн бол нөгөө хамтдаа гэр бүлийнхэн гишүүд нь хамтдаа хүсэлт гаргахгүй гэж бичсэн байх шүү. Тэгээд хэрвээ одоо нөгөө
тэр гэр бүлийн гишүүд тийм ээ нэг нь хамгийн багаар нөгөө байнгын оршин суух зөвшөөрөлтөөр 2 жил амьдарсан байх хэрэгтэй байдаг юм байна те. Тэгсний дараа одоо нөгөө бус гэр бүлийн гишүүд нөгөө хүсэлтээ гаргах. Тэгтээ энэ хамгийн багаар энэ хугацаанд бол хамгийн багаар л штэ 3 жил нөгөө оршин суух зөвшөөрөлтөй байсан байх хэрэгтэй гэсэн ийм зүйл байгаа юм. Энэ болохоор нөгөө өөрийн нөгөө хувийн аж ахуйтай хүмүүст хамааралтай юм биш үү? За одоо тэгээд дараагийнх нь нөгөө одоо гарчих нь болохоор юу вэ гэхээр ийм шаардлагуудыг хангасан. Энэ болохоор гэр бүлийн нөгөө дагаж орж ирж байгаа тийм үү? Дагалдж байгаа гишүүдэд нь тавигдах шаардлага гэж байна шүү. Энэ дээр мэдээж яг нөгөө одоо тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдж байгаа хүнтэйгээ адилхан шаардлага тавина. Одоо байнгын оршин суух зөвшөөрөл авахд. Тэгтээ энэ юм 3 ийм одоо цэг тавиад заалт байна. Энэ нь юу вэ гэхээр хамгийн багаар та одоо оршин суух зөвшөөрөлтөөр 3 жил амьдарсан байх хэрэгтэй хамгийн багаар. Тэгээд дараа нь нөгөө та өөрөө өөрийгөө нөгөө эдийн засгийн хувьд тижээж авч явдаг байх хэрэгтэй гэж байна тийм. Урд нь болохоор тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүнийхэн цалингийн хэмжээ буюу тэрийг одоо тэр нь байхтай л болдог байсан бол одоо дагалдаж орж ирж байгаа бүх хүмүүст энэ шаардлага тавина. Гэхдээ бүх хүмүүс нь хүүхэд биш те 18 настай буюу тийм ээ 18 наснаас дээш гэж байна. Нөгөө одоо бага насны насан турш 18 нас хүрээгүй хүүхдүүдэд энэ бас яг хөө мэдээж өөр ингэсэн орлоготой байж чадахгүй шүү дээ. Тэгээд дараагийнх дээр нь болохоор юу вэ гэхээр мөн одоо та маш ямарваа нэгэн одоо сайн одоо иргэн байх иргэнч гэжтэй те одоо ямарваа нэгэн гэмт хэргийн зөрчил байхгүй хэв журмын зөрчилд хамрагдаагүй те яг өөрөө өөртөө арчаатай ингээд нийгмийнх нь эдний нөгөө ямарваа нэгэн нийгмийн хэв зөрчил гарахгүй сайн гишүүн байсан байх ёстой гэж байгаа байхгүй. Энд болохоор юу хамаарлж ийнэ гэхээр ардталт нь бүр тусгай хаалтан дотор хэрвээ та 15 нас буюу настай буюу 15 наснаас дээш хүмүүс гэж байгаа байхгүй. Хэрвээ одоо 15 настай байж байгаад ямарваа нэгэн зарим хүмүүс нөгөө ингээд жижиг сажиг индлээс юм авчдаг ч юм уу ингээд сквал билетгүй явдаг ч юм уу торгуулах ч юм уу тийм ээ. Нөгөө хэв журмын зөрчил гаргацдаг шүү дээ тий. 15 настай хүмүүс за эн чинь ямарваа нэгэн одоо ял авдаггүй гэдэг ч юм уу тий. Ямар нэгэн байдлаар ингээд хүүхд алдаа гаргаад ингээд ийм зүйл хийчдэг тийм ээ. Ингэсэн байвал бас энэ олгогддоггүй юм байна шүү. Тэгэхээр би 3 зүйл хэллээ тийм ээ. 3 зүйл хэллээ. Энэ нэгдүгээр юу гэхээр хамгийн багаар та 3 жил оршин суух зөвшөөрлөөр амьдарсан байж ах хэвээр. Энэ гэхдээ нөгөө байнгын оршин суух зөвшөөрөл авахыг яриад байгаа шүү би. Хамгийн багаар тийм ээ. За одоо нэгдэх нь болохоор хамгийн багаар 3 жил оршин суух зөвшөөрлөөр амьдарсан байх хэвээр. Тэгээ 18 нас буюу 18 наснаас дээш бүх хүмүүс өөрөө өөрийгөө нөгөө эдийн засгийн хувьд авч явах хэвээр, тийжэх хэвээр, өөр ингэсэн орлоготой байх хэвээр гэсэн утгаар 3 дахь нь болохоор нөгөө ямарваа нэгэн гэмт хэрэг буюу хэв журмын зөрчил гаргаагүй энд нь болохоор 15 настай буюу 15 наснаас дээш бүх хүмүүс хамрагдана гэсэн ийм одоо шаардлагууд байгаа юм байна. Тэгээд доотлолт нь дахиад нөгөө энийгээ бүр задлаад өгсөн байна л да. Нөгөө өөрийгөө тэжээх буюу эдийн засгийн хувьд өөрөө өөрийгөө аваад явах чадвартай гэдгийг нөгөө доош нь бүр ингээд айгуу тодорхой тайлбарлаад өгч энэ дээр юу гэж юм бэ гэхээр нөгөө энэ шивэдэд амьдарч явах хугацаанд тийм үү та өөрөө өөрийгөө эдийн засгийн хувьд нөгөө хангалттай аваад явж явах. Өөрийн гэсэн орлоготой байна л гэсэн үг. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тийм ээ танаа гэр бүлийн бүхэл гишүүд нь тийм үү одоо эрэгтэй эмэгтэй аль нь ч вэ хангалттай орлоготой байх хэвээр тэр нөгөө бүх гэр бүлийн гишүүдийн нөгөө хангалттай одоо дижээгээд аваад явах юм одоо дүүцгөөц орлоготой байх хэвээр. Гэхдээ нөгөө эхнэр нөхөр хоёулаа байх нь шүү дээ. Зөвхөн хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан биш нөгөө одоо хэрвээ нөхөр нь хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан байсан бол эхнэр нь дагаж орж ирсэн байвал эхнэр нь бас орлоготой байж ах хэрэгтэй байна шүү дээ. Мөн дээрэс нь нөгөө хангалттай хэмжээний орон сууцтай байж ах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу. Гэхдээ энэ дээр бол яг орон сууц одоо нэг хүнд оногдох метр квадрат нь ч юм уу гэдгийг бол тодорхой бичиж өгөөгүй байна. Гэхдээ хангалттай хэмжээний орон сууцтай байж ах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр энэ дээр нэг юм нэмээд хэлчихэд юу вэ гэхээр ерөнхий эдний нөгөө стандарт чинь ямар байдаг вэ гэхээр тийм ээ нөгөө унтлагын өрөө жишээлбэл та нэг хүүхэдтэй байвал нэг одоо
хүүхдийн өрөөтэй байж ах хэвээр тий аав ээжийн өртийн унтлагын өрөөтэй байж ах хэвээр бас нэг чөчний өрөө ингээд яг тийм одоо эдний нөгөө стандартынх нь юу хэмжээ тийм байдаг өөр ингэсэн гал тогоотой байж ах хэвээр гэх тийм үү тийм ээ та хоёр хүүхэдтэй бол мэдээж хоёр хүүхдийн тэр өрөөний хэр зэрэг квадрат метр том байх нь эсвэл жишээлбэл бас ийм тохиолдол гарч исэн нөгөө одоо хүү охин хоёртой бол тийм ээ хүү охин хоёр бас одоо жоохон нас хэрэг бүр арай бүр бага ялх насны хүүхэд бол бас гайгүй бах тий арай жоохон өсвөр наснд ороод ирж байгаа хүүхдүүдийг эмэгтэй хүүхэд эрэгтэй хүүхэд хоёулаа нэг өрөөнд байдгаа гэвэл тэрийг бас хүлийн жишээргүй байж байгаа ч штэ тий энэ бол бас янз бүрийн бүр нарийн зүйлүүд бас ороод ирдэг юм байлээ шүү. Энийг гэхдээ яг энэ дээр бол тэгш нарийн заагаагүй зүгээр хангалттай одоо орос таны тэр амьдарж байгаа одоо байр орос улс чинь тэр гэр бүлийн гишүүдэд хангалттай хэмжээнд хүрэх тийм стандартын дагуу том хэмжээтэй байх ёстой гэсэн зүйлийг бичсэн байх шүү. Тэгээд хэрвээ та нөгөө энэ гэр бүлийнхаа гишүүд хүнийг дагаад тийм ээ байнгын оршин суугчид хүсэж байгаа бол энэ шаардлагуудыг хангасныхаа дараа хүсэлтээ гаргаарай. Тэгээд энэ шаардлагуудыг хангаагүй байвал та хүсэлтээ гарах хэрэггүй данд нөгөө үгүйсгэх хариу өгөх нь ойлгомжтой болчих учраас энэ шаардлагуудыг хангаж ээж та хүсэлтээ гаргаарай гэсэн байх шүү заяа. Энийг бас би түрүү нөгөө дээр хэлж байхдаа бас давхар дурдсан. Энэ болохоор нөгөө нэг өөрөө өөрийгөө тижээх ёстой, тий хүн болгон өөр ингэсэн орлоготой байх ёстой гэж хэлсэн зүйл дээрээ энэ дээр болохоор нөгөө хэмжээ нь шүү дээ, тийм ээ. Тэр орлогын хэмжээ нь нөгөө одоо хаа нэгэн газар ажилчингаар орсон хүн эсвэл нөгөө өөрийн хувийн аж ахуйтай хүн хоёрын тэр эдийн засгийнх нь нөгөө орлогын хэмжээ нь бас тус тусдаа өөр юм шүү гэж бас анхааруулсан байна. Тэгэхээр мэдээж нөгөө миний бодож байгаагаар бол нөгөө хувийн аж ахуйтай хүмүүсийнх бол илүү нөгөө орлогын шаардах байх гэж бодож байна. Ер нь тийм байдаг. Тэгээд яаж ингээд нөгөө энэ хэрэгждэг вэ, энэ зүйл болдог вэ гэдгийг доор нь бас ингээд гарчиг тавьж байгаа одоо бичсэн байна. Тэрийг би та нарт уншаад өгье. За тэг нөгөө байнгын оршин суух зөвшөөрөл авах хүслийг гаргахад тий яаж болдог вэ, яадаг вэ гэдгийг бичээ тайлбарлаж өгсөн байна. Энийг би уншаад өгье. Тийм нөгөө гэр бүлийн гишүүд чи болон те танаа гэр бүлийнхэн нөгөө байнгын оршин суух зөвшөөрөл авахдаа мэдээж нөгөө эхлээд нөгөө сонголтуудыг өгнө штэ. Шивэд сонгохдаа тий эхлээд нөгөө хуваарь ээж архилж байгаа хүн нь буюу тийм ээ хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүнийх нь эхэлж сонгоно. Түүний дараа одоо дагалдж байгаа гэр бүлийн гишүүдийнхийг одоо хүсэлтийн хүлээж авч сонгоно гэж байна. Тэгэхээр нөгөө урд нь бол нөгөө тэр дээр дурдсан шүү дээ. Хэрвээ тэр шаардлагуудыг хангасан байвал хамтаа өгж болно гэсэн байсан боловч доороо бас тайлбарлахдаа ер нь бол нөгөө эхэлж тэр хин хөдөлмөрийн гэрээнд хамрагдаж ин тэр хүнийхийг эхэлж сонгосны дараа тий тэрийг олгосны дараа одоо бус гэр бүлийн гишүүдэд л олгох юм гэж бичсэн байна. Тэгээд тий ингээд пропоз тийм тэгэхээр нөгөө түрүүн бас энийгээ дахиад нөгөө тайлбарлаж байгаа болохоор дахиад талтаа бичсэн юм байна. Гэр бүлийн гишүүд нөгөө 18 наснаас дээш хүмүүс өөр өөрсдийгөө тийжээдэг. Тэгээ өөр ингэсэн орлоготой байх хэвээр. Эхлээд нөгөө хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүнийхийг шийдэн дараа нь гэр бүлийн гишүүдийнхээ тус тусдаа авч ирсэн. Тэд нар бас тус тусдаа хүсэлтээ гаргах нь. Тийм тэгэхээр гэр бүлийнхээ гишүүдэд болохоор эхлээд нөгөө хязгаартаа тийм ээ тодорхой хугацааны одоо 1 жил юм уу 2 жилийн хугацаатай оршин суух зөвшөөрлөө олгоод түүнийхээ дараа
нөгөө байнгын оршин суугч зөвшөөрлөлийн хүсэлтийг гаргуулад тэгжээж олгох юм байна. Нөгөө одоо бол шууд одоо тэр хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүн нь тийм ээ оршин суугч зөвшөөрөл авахд шууд дагаа болгодог байсан бол одоо тэхээ болчихж байгаа юм байна. Хэрвээ тэгээ одоо нөгөө ингээд танай гэр бүлийн гишүүд чинь одоо за одоо би нөгөө хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан тийм ээ оршин суугч зөвшөөрөл авчлаа гэж бодъё л да тийм ээ байнгын оршин суугч зөвшөөрөл авчлаа гэхэд тэгхийн бол нөгөө араас нь нөгөө гэр бүлийн гишүүд хүсэлтэд гаргах нь тийм ээ тэг гэр бүлийн гишүүд нь бол шууд автоматар бас ингээд олгогдчихдаг зүйл бол биш вэ. Тэгээ хэрвээ нөгөө танд хичнээн байнгын оршин суугч зөвшөөрлөг олгогдсон чинь гэр бүлийнхэнд чинь нөгөө тэр шаардлагууд нь хангагдаагүй байвал тийм ээ одоо үүсгэсэн хариу өгч гэнэ шүү дээ. Тэгтээ үүсгэсэн хариу өгөөд шууд гаргаад явуулна гэсэн үг шүү дээ. Нөгөө бас хязгаартаа нөгөө тодорхой хугацааны хэмжээний одоо 1 жилийн 2 жилийн нөгөө одоо виз өгч гэнэ шүү дээ тийм ээ. Ингэснийхаа дараа нөгөө бас дахиад сонголт болоод ирнэ шүү дээ. Тэгтэн тэрийг нөгөө авч үзээд нөгөө нэг шаардлагууд нь хангаж үгүй юу гэж үзээд тэгснийхаа дараа байнгын оршин суугч зөвшөөрөл олгодог юм болж байгаа юм байна. Тэгээд дутуу орхигдсон зүйл яг нэг үе би дахиад нэг шалгаад ирэх юм. Энэ түрүүн би нөгөө хэлсэн шүү дээ тий одоо ажил олгогч буюу ажил хөдөлмөрийн гэрээнд хамрагдсан хүн тий дор хаяж нөгөө та 2 жил нөгөө байнгын оршин суугч зөвшөөрөлтөө шивэд оршин суугч зөвшөөрөлтөөр 2 жил ажилдсан тий нөгөө байнгын оршин суугч зөвшөөрөлтөө байж нөгөө гэр бүлийн гишүүд нөхцөлтэй дор хаяж тэр хугацаанд хамтдаа байж байгаа гэсэн хамгийн багаар 3 жил байсны дараа тэр одоо олгодноо хүсэлтэд гарганаа олгодох боломж байгаамаа гэдэг зүйл бичсэн байсан тийм ээ. За тэгээд өнөөдөр өгөх мэдээлэл маань энэ нэлээд жоохон сунжраад нөгөө би зүгээр шууд орчуулад хэлж байгаа болохоор жоохон эмх цэгцгүй болчих шиг боллоо. Хэрвээ тэгээд нөгөө ойлгодоогүй нэмж асуух зүйл байвал нөгөө бичлэгийн доор тий subscribe гэнэ. Бичлэгийн доор нөгөө комментар дээр бичиж асуучаараа эсвэл нөгөө намайг мэддэг ихэнх нь мэдчихэвэл асуух зүйл нэ бас мессенжерээр ч гэсэн бас бичиж болно. Тэгтээ яг нөгөө энэ бичлэгийн маань доор ингээд асуучихвал тийм ээ нөгөө асууж байгаа асуулт бас бусад хүмүүст адилхан байж идэг. Тэгэхээр бусдаа ч гэсэн нөгөө адилхан зөв надад би нөгөө олон хүнд хариулахгүй нэг мөсөө хариулчвал нэг хүнд хариулчихад тэрийн доотлох ингэдэм бэ гэд мэдээд авчих юм боломжтой учраас яг бичлэгийн доор асуучвал бас их зүгээр би тэргээр нь хариулаад явчих. Тэгээд бичлэг маань таалагдсан болвол subscribe хийгээрэй. Мөн хэрэгцээтэй гэсэн нэгэндээ та нар нөгөө дамжуулж тараагаарэ. Тэгээд анхаарал тавьж сонссонд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр та.